За, дараагийнх. Оюун шууд гараад ирлээ. Блүгийн сувгаар цацагдсан 4 хоногийн өмнө цацагдсан энэ дууг сонсож амжаагүй байна. Cheddar гэдэг дуу Blue-тэй хамтарсан, Blue K-тай хамтарсан уран бүтээл байна. Let's see. Beat by Poison. Манай дээр үеийн юун дээр Poison орж ирж Discord дээр манайстай буу халж ирснийг санаж байгаа хүмүүс байвал гараа өргөөрэй. Тухайн үед бас хөөрхөн сонирхолтой яриа явж ирснийг санаж байна. Another one-ыг хийсэн байна. Тэгээд directed by OP, mix mastered by OP Records. Get Met That Guap, aka Blue. Click Click Boom, Soul Jazz K. Тэр хамтарсан дуу байна. Let's go. Тийм, member авчих юм бол бүх stream үүдийг бүтнээр нь үзэх боломжтой байгаа. Ер нь бол тийм member авчвал stream үүдийг яг үзэх боломжтой. Ер нь member үүдтэй зориулаад зөвхөн member тохиргоотой юунуудаа stream үүдээ хадгалдаг, зөвхөн public байх. Public хадгалахгүйгээр тэгж явдаг байгаа. Тодорхой хэмжээнд яг бас member үүдээ update тэй байх үүднээс те, you know. Тийм. Тийм байгаа шүү. Тэгэхээр member үүд аваарай. VPN асаагаад member авчих юм бол Discord руу орчин хамтаа discuss чинь сонирхолтой шүү ер нь бол. Гадаад монголоор үгэлж байгаа нь бараг ялгагдахгүй шаж шүү дээ бас л. That's so beautiful, man. Okay, ман чата харна. Okay. Тэр нэр өдөө гадаад англи монголоор бараг ялгаагүй сонсогдож шахаад шүү дээ. Англиар дуулж байгаа нь монголоор дуулж байгаа нь ялгаагүй blue гэдэг language гаргачихсан юм шиг шээж шүү дээ. А мик ерөнхийдөө гайгүй байгаа шүү. Чиний device-ууд сул байж магадгүй. Ер нь бол мик ихэнхэд нь зүгээр байгаа шүү, bro. Better get the fuck out. Хасах дуун чийсэн очиртай харамсахгүй чив чихтэй сонсоо чин чихтэй level up get the G man. Сасолонта чи мэ чачин гэж ингэнэ сол дараа fuck сонсон devil чивнэ. Dollar dollar bill, dollar dollar bill, yeah. Цэвэрхэн хөдөлмөр тассан дотор bill, yeah. Like got the guys I like to live expensive. Ялтас хүндэ тас хон хитэн канихтэсэв яаж ийгэд нөхөн хойд харманаш харалэдэг каралэдэг. Let me waste that. Каралэдэг зориу тэгж хэлж мэлээ те. Нэг энэ нөгөө энэ энийг анх айгуу гоё сайн хийсэн нөгөө хэн айгуу гоё хийсэн те. Одоо Монгол үгийг дуудлагаар нь өөрчилж сонирхолтой ингэж дуудлагаар нь өөрчилсөний даваа ташаа айгуу их ашигладаг байсан те. Тэр шиг сонсогдож гэх юм цаашаа тэр надад анх яг new to me байсан, яг нөгөө Даваа жишээгийн тэр даваа жишээгийн дунд мэдэн дээ, you know. Яг нэг монгол үгнүүдийг зориуд дуудлагаар нь ингэж өөрчилж сонсогддог. Каралэдэг гэж хэлж мэлээ те. Oh my my, oh my my. Хэн хүнээс илүү хантай мөнгө ороо амьтай. Oh my my, oh my my. Гарсан бол орох жамтай тэр надад хайртай. Oh my my, oh my my. Хэн хүнээс илүү хантай мөнгө ороо амьтай. Oh my my, oh my my. Гарсан бол орох жамтай тэр надад хайртай.. Тэр ёс зүйтэй. Мөн Эбо хамгийн их ашигладаг. Maybe it could be. It could be, yeah. Чанарыг чинь л ил гаргадаг shit шүү дээ. Чанарыг чинь л ил мөнгө чамайг өөрчлөхгүй. Тэр ёс зүйтэй. Мөн чанарыг чинь л ил гаргадаг shit. Мөн айгуу гоё холбож штэ. Мөнгө чамайг өөрчлөхгүй ёс зүйтэй мөн чанарыг чи ил гаргадаг shit шүү дээ. Yeah, that's true. Мөн чанарыг чинь л ил гаргадаг shit шүү дээ. Үг үйлдэл болон үйлийн үрээ чи да. Үүнийг ойлгон задаа эзэн байвал хүрээдэр шай. Гаднаа гялгар хэрнээ хүндээ бохир салбар элдэв шалт. Энэ маяг Монголын хип хопыг хэлж байгаа бах те. Яг энэ бол яг л Монголын хип хопыг хэлж байгаа бах уу. Гаднаа гялгар хэрнээ гүндээ бохир салбар гэдэг бол ерөнхийдөө хип хоп индастригээ хэлж байгаа бах. Монголын хип хоп яг гоо энэ тэндээс энд зөндөө л юм сонсож байна. Тэр угаасаа паблик ярихгүй л байгаа, ярих ч албагүй. Тэгэхдээ ерөнхийдөө ингээд бас сонсогдож байгаа шүү дээ тэр чинь. Одон явбал яа. Тийм. Тэгээд ер нь одоо сонсогч үүднээс ингээ харж марангуул бас тоглолт хэрхэн зохион байгуулагддаг гэдгээс эхлээд энэ хэдэн crew-нүүд, хэдэн цөөхөн компаниуд тэгээд ганцхан цөв зингэлдэх social park гэдэг ч юм уу, ерөнхийдөө энэ салбар маань өөрөө яг харахад ингээд бас айгүй мундаг хөгжөөд байгаа юм шиг хэрнээ цаана бизнесийнхээ хувьд ерөнхийдөө бас нэг юм монопол юм яваал байгаа юм шиг бэлээ. Гэхдээ нарийн сайн учрыг нь бол мань сайн мэдэхгүй байна. Энэ тэндээс янз бүрийн юм сонсогдож байна. Тэгээд энэ мөрийг сонссон чинь бас яг уу тэрийг хэлж байгаа юм шиг л санагдчих. Ингээд гаднаа гялгар хэрнээ гүндээ бохир салбар гэдэг бол that's true. Everywhere ер нь бол бүх салбар л юм байна. Hollywood, Оскар, ер нь Hollywood-ыг харалтаа Diddy-гээс эхлээд ер нь бол те бохир л байдаг. Тэрний нэг жишээ байх. Тэгээд өөр бол хөгжиж байгаагийн шинж л байх одоо тэгэл you know. Нөгөө хар тамхи мамхиндаа бол биш ээ. Зүгээр ашиг сонирхлын гэдэг талтай байхгүй юу ерөнхийдөө. Тэр shit бол угаасаа тэгэл байдаг shit байх shit хэзээ салахгүй shit штэ. Аль ч нийгмээс салахгүй shit штэ. Зүгээр энэ салбарын нь ялзралыг л яриад байгаа байхгүй. Тийм. Хэрнээ гүндээ бохир салбар элдэв шалтаг тоочиж өөдөөс битгий нялхар энэ бол томчуудын тоглоом ардаа олон тэгэхдээ. Тийм. You know what I mean? That another one орж ирж штэ бас. Одоо ингээд бас шууд шаагаал гой шаагаал үнэхээр гоё авьяастай ч гэсэн дарагдах боломжтой гэдэг өнцөг байж магадгүй л. Үнэгүй юм үгүй бүгд цоож түгжээ тагтай хил хязгаар заагтай хугацаа цагтай өгүүлбэр томоор эхэлнэ гэхдээ дуусах цэгтэй. Амьдрал хэр тухтай байна бурхан бас бугтай хаяа өрөөнд цугтаа байна сахилга бат нь ягт майндгүй бол зовлон олж болно мань зүрхийг зөвлөн үзэхээ үзэн тулгаа туулна булхай болгоно гэрхай болон мухар булан тулахад гоолн талхаа зойлон зорихоо зойрон цаашаа алхаа бэлэн зориг ухаан арга зайлн хайр ба мөнгө дахиж холихоо болино эргэж буцахгүй шидэж орсон нэг талын тийцтэй ийшээ тийшээ холбоо сүлбээ сүлжээ бас нууцтай дээгүүр доогуур хийсэн зулгаан энэ shitнес хувийн шалтгаан байхгүй энэ бол ердөө бизнес. Yeah, ер нь бол ахын бүтэн мөрөн тэр чигтээ яг индастри Монголын хипхопын энэ салбар ялзарсан байна гэдгийг хэлж байна. Гэхдээ end of the day that's the business гэдгийг бас хэлж байна. Yeah. Тэгж ойлгож байна. Ер нь бол артист ямар нэгэн байдлаар уран бүтээл хийнэ. Тэрийг хүн сонсож байгаа хүмүүс өөр өөрсдийнхөөрөө ойлгоно. That's the эрх чөлөө тийм үү? Тэгэхээр миний ойлгож байгаагаар миний ойлгосноор яг тэгж авлаа. Тийм. Цаашаа алхаа бэлэн зориг ухаан арга зайлн хайр ба мөнгө дахиж холихоо Аймар deep, you know. But it's true. Болино эргэж буцахгүй шидэж орсон нэг талын тийцтэй ийшээ тийшээ холбоо сүлбээ сүлжээ бас нууцтай дээгүүр доогуур хийсэн зулгаан энэ shitнес хувийн шалтгаан байхгүй энэ бол ердөө бизнес. Oh my my, oh my my. Энэ хоёр адилхан цамц өмссөн байна те. Poison. Thank you. HCF энийг одоо stream болгон дээр бараг орж ирж шүү. Та нар энэ дунд үнэхээр дуртай юм уу? Эсвэл намайг үнэхээр сонсоогүй гэж бодоод байд юм уу? Гайхаад байдаг шүү дээ. Би цамц ярьж байсан шүү дээ. Энэ Chrome Hearts-ын цамц яг энэ хоёр адилхан цамцтай байна те. Хэн хүнээс илүү. Тэ. Манай хоёр хосолцсон юм биш үү? Хос цамцтай юм биш үү? Үерхэж байгаа юм болов уу? Илүү хантай мөнгө ороо. Oh my my, oh my my. Гарсан бол орох жамтай тэр надад хайртай. Oh my my, oh my my. Хэн хүнээс илүү хантай мөнгө ороо. Oh my my, oh my my. Гарсан бол орох жамтай тэр надад хайртай. Fraser, shit. Thank you, bro. Thank you. What's up? What's up? Thank you, bro. You are the real busy motherfucker. Yeah, no better. Хүн үнэртэй гооцсон хотод байхгүй нэ. Гарсан бол орох жамтай тэр надад хайртай. Fraser, shit. Yeah, no better. Хүн үнэртэй гооцсон хотод байхгүй нэ. Fraser, shit. Yeah, no better. Love when I lick you my finger, cut out my shit like get up. Fraser, shit. Yeah, no better. Хүн үнэртэй гооцсон хотод. Хүн үнэртэйгүй утсан улаан хотод байхгүй найраа. Байхгүй нэрэ. Fraser, cheddar. Yeah, no better. Love when I lick you my finger, cut out my shit like get up. Swag, baby. I like it. I fucking like it. Тэгээд сая donation-аар HCF орж ирсэн. Donation илгээсэнд баярлалаа. Гэхдээ би F-ийг сонсохгүй. Би stream болгон дээр бараг сонсохгүй шаагаад шүү дээ. Бараг те. Намайг сонсоогүй гэж боддог юм уу? Эсвэл олон хүмүүс сонсохыг хүсдэг юм уу? I don't know. What's up, man? What's up, Beats? What's up, NY Beats? Тийм, тэгээд donation илгээсэн явж ирсэн баярлалаа. Thank you. Гэхдээ F бол it's too boring right now. Би үг болгоноор нь бараг санаж байна. Тийм учраас I skipped that. So what's next? $8 mic, say fuck them niggas that you came with, it's just how I feel.